Эзэн Чингисийн эвийн хүчтэй энэ цагийн хөгжлийн гараатай сансрын холбоогоор бүхнийг дамжуулсан санаа нэгтэй заяа зөв бид холбоочд. Үйл стартынхаа төлөө зүтгэж яваа үе үеийн хэн бидэрээд телевизийнхээ энэ их хурх айлын нэгэн хэсэг болж айл бүрийн хомирт гэрэлхийг нэмж ард түмнийхээ сонорч шин саргаг бүхнийг хүргэж байгаа. Говьалтай аймгийн радио телевизийн сүлжээний газар нь Алтай радио урган нэвтрүүлгийн станц нэртэйгээр 1978 оны 10 дугаар сарын 18-ны өдөр зөвлөлт холбоотой улсын бэлгийн хөрөнгөөр 150 кВт-ийн чадалтай 227 кГц-ийн буюу 1321 м-ийн урт долгионы станцтайгаар анхан ашиглалтанд орж Монгол орны баруун бүсийн нутаг дэвсгэрт 350-аас 450 км-ийн радиост Монголын үндэсний радиогийн 1-р программыг дахин дамжуулж Баян хонгор завхан говьалтай Баян үлгийн Увс Ховд аймгийн нутагт оршин суугч ард түмэнд нэвтрүүлгийг чанартай хүлээн авч сонсох боломжийг бий болгосон юм. Энэ өдрөөс хойш үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж аймгийнхаа төдийгүй ойролцоох аймаг сумын хэрэглэгчдэд радио телевизийн нэвтрүүлгүүдийг дуу дурсны өндөр чанартайгаар хүргэж хүн ардыг соён гэгэрүүлэх мэдээлэлээр хангах их хүсд хүчин зүтгэж буй Говьалтай аймгийн радио телевизийн сүлжээний газрын түүхт 40 жилийн энэ онд тохиож байна. Айн баярын хүрээнд олон арга хэмжээг зохион явуулсан бөгөөд хүндэт зорчид төлөөлөгчдийг угтан авч хүндэт хөлийн зог барьж дурсгалын зураг татуулах үйл ажиллагаагаар эхэллээ. Ингээд та бүхэндээ Говьалтай аймгийн радио телевизийн сүлжээний газрын 40 жилийн арга хэмжээнээс бэлтгэсэн нэвтрүүлгийг хүргэе. Би энэ радио станцыг 1978 оны 10 сарын 18-нд нээхэд энэ станцын дахлахын нэрээр ажиллаж ийм үйл үүсгэж жил гараа болсон. За тэрнээс хойш Монгол харилцаа холбооны байгууллага 30 жил ажиллахдаа Сүхбаатар Говьалтай аймгийн холбооны газрын дараа Монгол харилцаа холбооны хэвлэх Монгол цахилгаан холбооны бүлчиргээний албаны Зэрэг алдаж чийсэн хүмүүс энэ намайг таних хүн бас зөв байд юм учраас хийж чадчих. Тэгээ намайг одоо хүнтэй үүрэг нөөцлөөлөө. Ариун гояараа энэ үүргийг би үүсгэхээр цаашгүй юм аа. Би гаргаараа ястаа тавьдаа. Би юусээс аваад тэрүүл ихсаасаа нэг. Мэндийг өргөн төвшөөлье. Бид бүхний бахархал болсон Говьалтай аймгийн нүүр царай болсон энэ сайхан Жанчи баатарынхаа хөшөөнд бид бүхэн цэцэг өргөх гэж байгаадаа үнэхээр баяртай байна. Яахын аргагүй холбооны салбарын үе үеийн ахмад буурлууд холбоочид бид бүхний бахархал болсон энэ талбай гэж бид бүхэн ойлгодгоо. Та бүхэндээ 40 жилийн ам баярын мэндийг дахин дэвшүүлье. Баяраа сайхан тэмдэглэе. Баярын мэндийг өргөн төвшүүлж байна. Баярлалаа та бүхэндээ. Ямар
арга хэмжээнд хүрэлцэн ирсэн. За өнөөдөр энэ гоолтай хэлцээсэндээ бол сэтгэл их өндөр байна. Манай үеийн холбоочдын үе уламжлал болсон энэ арга хэмжээнд оролцох бол үнэхээр сайхан байна. Одоо цаг агаар ч гэсэн энэ алдаа мэдэх бол үнэхээр сайхан байна. Манай радиогийн юу бол одоо цаасгүй сонин гэж алдарсан радиогийн урган нэвтрүүлгийг одоо энэ говь алтай аймгийнхаа нутаг дэвсгэрт ингээд дамжуулан хүргэж байгаа манай радио телевизийн станцын инженер техникийн ажилчид үеийн ахмадууд болоод бас дахин халуун баярын мэнд хүргэж сайн сайхан хүсье. 40 жилийн арвин түүхтэй Говьалтай аймгийн радио телевизийн сүлжээний газрын товч түүхээс та бүхэндээ сонирдуулбал 2003 онд Япон улсын буцалтгүй тусламжаар тус бүр 10 кВт-ийн 2 богино долгионы станц антенн фидерийн системийн хамт иж бүрнээр нь ашиглалтанд орж Монголын үндэсний радиогийн 2 дугаар программыг 4830 кГц-ийн долгионоор өдөрт 14 цагаар дамжуулан нэвтрүүлж байна. 2009 оны 7 дугаар сарын 1-ээс эхлэн радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсөв үйлчилгээний газрын харьяа Алтай радио телевизийн станц 2016 онд Говьалтай аймгийн радио телевизийн сүлжээний газар болж шинжлэгдэн зохион байгуулагдсанаар Монголын үндэсний олон нийтийн радио телевиз болон арилжааны телевизүүдийн нэвтрүүлгийг аймгийн төв болон сум суурингуудад байгаа 20-100 ваттын чадалтай телевизийн дахин дамжуулах станцуудаар тухайн сум суурин дамжуулж орон нутгийн иргэдийг мэдээллээр хангах үүрэг хүлээн ажиллаж байна. 2015 оны 7 дугаар сараас эхлэн телевизийн нэвтрүүлэг DVB-T2 систем шилжснээр дуу дүрсний нэгтрэл чанарын өндөр түвшинд хүрч хэрэглэгчдийн талархлыг хүлээж байгаа бөгөөд Говьалтай аймгийн хэмжээнд аймгийн төв болон 19 сум суурин газарт телевизийн 8 сувгийг тон системийн 20-100 ваттын чадалтай дахин дамжуулах станцуудаар дамжуулан хэрэглэгчдэд хүргэж байна. Аймгийн төвд телевизийн 8 сувг болон орон нутгийн миний нутаг Алтай телевиз 2 сувгийг 100 ваттын чадалтай нэвтрүүлэгчээр дамжуулж байна. Радио телевизийн нэвтрүүлгийг дамжуулах нөр их үүргийг хүлээн ажиллаж тус байгууллагын хамт олон болон ойд хүрэлцэн ирсэн хүндэт зочид Говьалтай аймгийн төвд байрлах Говьалтай аймгийн Шарга сумын харьяат Монгол улсын Баатар Жанчмын хөшөөнд хүндэтгэл үзүүлж түүний дараа Говьалтай аймгийн музейд байрлах радио станцын түүхэн дурсгалт үзүүлэх төлхөөрийг хүндэт зочдод танилцуулж түүх дурсгалаа нэхэн санаж радио станцын анхны шавьг тавьж байсан тэртех онцгоор иргэн зочлоо. За энэ станц авснаар бол манай баруун зүгт Монголын баруун хэсэгт арааданы сонсгол эрс дэвшлүүлсэн Говьалтай аймгийн холбооны газрыг санхүү эдийн босгосон маш сайхан объект. Энэ объект бол үеийн одоо энэ техникчид маш хариуцлагатай хамгийн шилдэг одоо тийм инженерүүдээ техникчдэд ажиллаулдаг юм байлаа. Өнөөдөр одоо энэ хүрэлцэн ирсэн энэ араадын станц анхны инженер, анхны антенчин, анхны ээлжийн төвд энэ улсуудаа уулзаж байгаа анхны үйлчлэгч, анхны сэлээс их баяртай байна. Ийм объект бол одоо манай Говьалтай хоёр үе ийм хоёрсгүүр танаа музейд байх хэвээр нэг нь 10 жил. Тэгээд энэ дэлгүүрийг гаргахтаа бас аймгийн одоо захиргааны дараа захирамж гаргаж ирж аймгийн музейд хадгалуун суугаа гэсэн ийм захирамж гаргаж ирж өгч ирсэн. За тэр станцыг авахд одоо аймаг даяараа хөдөлсөн. Энийг л хэлээ. Энэ чинь тэгэхээр барилга юу тавихад анхны яасан төлхөр байсан. Тэг хүлээгч. Тэр мөн яг зөвхөн тэрийстэй хэрэг тийм ээ. Тэг. Бистэн чайв гэдэг орс ардуулж өгч. Миний ахвасан зураг байдаг. Гэтэ би ингээ ард барьчихсан. Зөвхөн миний толгой харагдсан тэр нэг зураг одоо байж.
өөр ингээд авч байгаа зурвал байдгүй. Аймгийн зохион зураг. Яг л олон хөгжсөн. Баярлалаа. Том объект улсын хэмжээний одоо хамгаалалттай том объект Говьтай аймагт тэнд байгуулагдсан гэдгийг олцоод. Байгаль цагуур улс төр эдийн засгийн нөхцлөөс үл хамаар Монгол улсын засаг захиргааны бүх нэгж Сумс өрөнд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн өргөн нэвтрүүлгийг төрийн нэрийн өмнөөс 24 цагийн турш тасралтгүй дамжуулж хэрэглэгчдэд хүргэх үндсэн үргээс гадна арилжааны телевизийн хөтөлбөрийг Говьтай аймгийн бүх Сумс өрөнд хүргэх нэр хүндтэй үргийг хүлээж аваа. Радио телевизийн сүлжээний газрын 40 жилийн баярын хурал хүндэтгэлийн концерт Ардын дүүжгийн алтайч болгоод дуутай хууртай дурсамж хөгжөөнтэй шагналын хууртай үргэлжлэв. Агарын цэнхэр долгионоор алсын хязгаар төвтөлсөн ариун гүз гэгэн соёлоор ард түмнийхэн мэднийг толцсон. Өндөр хурд тоон системээр өнгө дүрс өдөнж төгсөөр өргөө гэрийн хоолморт мэдчилж үндэсний өв өргөн нэвтрүүлэг өнөд дурсагдах бидний түүхт 40 жилээр сайн байцгаана уу эрхэм хүндэт ноёд хатагтайнараа сайн байцгаана уу эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө эд хүрэлцэн ирсэн та бүхний энэ өдрийн түмэн халуун мэндэгтэн айдхан мэдчилгийн ятанд та бүхэндээ Говьтай аймагт радио телевизийн үндэсний сүлжээний газар үүсгэгчний түүх 40 жилийн баярын халуун мэндийг өргөн дэвшүүлж байгааг хүлээн аваа. Эрэда ингээд өнөөдрийн энэ хөө он баярын арга хэмжээ хүрээнд зохион байгуулж байгаа баярын хурал маань ийхүү эхлэхэд билээ болж байна. Ингээд хүндэтгэлийн судалнаа дараах нэр бүхий хүндэт зочдоо өрн залъя. Холбооны газрын дарга гассан төмөрхөө. Холбооны газрын авах хэмжээгээр гассан ходроо. Радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсөл үйлдвэрийн газрын захиргаа удирдлагын хэлтсийн дарга Бямбд орж. Радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсөл үйлдвэрийн газрын техникийн хэлтсийн дарга Цэрэнд орж. Станцын анхны дарга Ариун зориг, станцын даргасан Бадамжумай, станцын даргасан Чулуунбаатар, радио телевизийн сүлжээний газрын дарга Ариун Туяа, Монголын үндэсний радио телевизийн хяналтын инженер Сүхбаатар, мөн Говьтай аймгийн засаг даргын орлогч Ганбаатар, Говьтай аймгийн засаг даргын тамирын газрын төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга Алтайбаатар нарыг хүндэтгэн өрн залъя. Баярлалаа. Ингээд өнөөдрийн энэ баярын хурдыг нээж өгнө гэмээр Говьтай аймгийн радио телевизийн сүлжээний газрын дарга хатагтай Ариун Туяаны энэ өдрийн хүндэтгэн өрн залъя. Байгууллагын шавыг тавилцаж хөгжлийн түүхийг бүтээсэн үе үеийн ахмадууд, удирдлага, хамт олон инженер техникийн ажилчид, албан хаагчид, хүндэт зочид төлөөлөгчид та бүхэндээ Говьтай аймагт радио телевизийн сүлжээний газар үүсгэн байгуулагдсны 40 жилийн баярын мэндийг хүргье. 1978 он хүртэл улс орон даяар радио нэвтрүүлэг дамжуулах техникийн боломжгүй. Радиогийн сонсоход муу малчид радио сонсож чадахгүй байгаа тэр үед Зүйл бод улсын тусламжаар нийт бүтэц дэвсгэрийг хамарсан радио нэвтрүүлэг дамжуулах станцуудыг барьж байгуулахаар шийдвэрлсэний нэг нь Говьтай аймагт дахин дамжуулахын хүчний радио станцыг иж бүрэн зөвхөн барьж явуулах явдал юм а. Алтай радио өргөн нэвтрүүлгийн станц нь 1978 оны 10 сарын 18-нд Зүйл бод улсын дэлхийн хөрөнгөөр 150 кВт-ын чадалтай ДСВ 150 маркийн урт оргины дамжуулах станц ажиллах давтамж 227 кГц 1321 метрийн долгионы урттай 12 кВт-ын чадалтай Виаз маркийн богино долгионы дамжуулах станцуудтайгаар анх ашиглалтанд орсноор манай улсын баруун хязгаарт Монголын үндэсний радиогийн нэвтрүүлгийг урт болон богино долгионы 2 суугаар дахин дамжуулах техникийн боломж бий болсон юм а. Манай станц нь 1978 оноос аймгийн холбооны газрын нэг тасаг болон ажиллаж байгаад 1992 оноос 1 сарын 1-ээс радио телевизийн хэрэглэх газрын харьяанд шилжснээс хойш бие даасан байгууллага болон үйл ажиллагаа явуулж байна. 2000 оноос хойш радио телевизийн сүлжээний газрын бодлогоор орон нутаг дэх станцуудад хийж буй хөрөнгө оруулалт, техникийн бодлогын үр дүнд тус станцад урт долгионоос гадна богино долгион, хэд богино долгионы станцууд нэмэгдэн үйл ажиллагаагаа өргөжүүлсэний үр дүнд баруун улсын нутаг дэвсгэрт орсон сууж буй ард иргэдийг мэдээлэл хүлээж авах
сонсох боломж сувгийн тоо дахин нэмэгдэж байна. Тухайлбал 2003 онд Япон улсын босчлуу тусламжаар нэг фирмийн богино долгионы 10 кВт-ын чадалтай дамжуулах станц, антибиотрийн систем, эрчим хүчний их усүрийн хамтаар технологийн шинжилт хийж ашиглалтанд оруулсан нь Монголын үндэсний арай дүүгийн 2 дугаар сувгийн нэвтрүүлгийг чанарын өндөр түвшинд дахин дамжуулах техникийн боломжтой болсон. Өргөн нэвтрүүлэх станцаар 1978 онд станцыг хүлээж авахд холбооны газрын даргаар төмөрхөө, ахлах инженерээр Ходроо, лабораторийн инженерээр Довдон, ээлжийн инженерээр Дорж, Баянбаатар, Мегмар, ээлжийн техникчээр Хуваан, Суудаа, Баттүр, хөрвөл захиргааны техникчээр Баяр Магнай, Монтеролчээ Бот, Човжмаа, Жолоо Цэрэн Дорж, үүсгэгчээр Долгормаа, Долгоржөв, Бусан Батан нарын ахмадууд ажиллаж байсан юм аа. Анхдагчдын хадааг аван тус станцын тогтвортой ажиллагааг хангахад өөрийн мэдлэг авьяас чадвараар тэргүүлэн олон инженерүүд байгаа. Тухайлбал инженер Ходроо, Наман Дорж, Довдон, Мегмар, Минг Жаргал, техникч Баяр Магнай, Суудаа, Баттүр, Баяраа, Нямжуу, Батмүх, Нэм Очир, Батаа, Хорлмаа, Баярт нараараа бид багтаж байд юм аа. Тус арайтай телевизийн газар нь 2009 оны 7 сарын 1-ээс 1-ний өдрөөс олон сувгийн телевизийн техникийн ашиглалтыг хариуцах болсон 14 оны 7 сарын 31-нд телевизийн өргөн нэвтрүүлгийг аналог системээс сон системд бүрэн шилжүүлж DVB-T2 стандартыг сонгон тоон телевизийн станцуудыг ашиглалтанд оруулсан. Энэ үүргийн хүрээнд Монголын үндэсний олон нийтийн телевиз болон арилжааны телевизийн нэвтрүүлгүүдийг Говь алтай, Баян хонгор, аймагуудын сум суурин 40 гаруй зэг 20-100 ваттын чадалтай нэвтрүүлэгчээр телевиз үзэгчдэд дуу дүрсийн өндөр чанартай нэвтрүүлгээр хангах үүргээ амжилттай биелүүлж байна. Ингээд Говьтай аймаг радио телевизийн станц үүсгэсний 40 жилийн ойг тохиолдуулан та бүхэндээ аз жаргал, өрөөлийг ингээд энэ бүрээд баярын хорхон үйл ажиллагаа өнгөрдөг. Иргэн хөндөд зочид төлөөлөгчид та бүхэндээ зориулж бэлтгэсэн албан дуучин алтан жуулгын уран бүтээлчдийн баярын концерт та бүхэндээ өргөн төлөвлөх
бэлэн болоод байна. Ингээд хэдхэн гормон дээр таа бүтэгээ ерөн уцаа баялаа таа бүтэгээ. Монголын сайжин төрнөйдийн цэрэгмийг хөгжим зүүдний хамар алтай. өнөөдөр Доолтай аймгийн радио телевизийн сүлжээний 40 байгуулагдсны 40 жилийн болж байгаа. Энэ баярын мэндийг энэ байгууллагын хамт олонд болон энэ Доолтай аймгийн суугаа Ахмадуултаа баярын мэнд хүргье. За манай байгууллагын ерөнхий үйл ажиллагаа бол харилцаа холбооны зохицуулалт програмаас зөвшөөрөлтөй радиогийн нэвтрүүлгийн програм болон телевизийн програмуудыг Монгол орн даяар дамжуулж хүндэтгэл үргэлж бүтээж явдаг. Байгууллагын бол маш сайхан өргөн сайхан болж байна. Энэ олон дарга нар Ахмадууд хүрэлцэн ирсэнд бол баяртай байна. Биднийхээ санал сэтгэгдэл захиасыг бол авлаа. Хооштой бол энэ байгууллагыг хөгжүүлэх техникийн боломжийг дээшлүүлэх талаар манайх нэгэн ажлууд зохион байгуулж байгаа. За үүний нэг нь бол энэ Доолтай аймгийн станцыг конститут шийдвэрлэх ажлыг техник эдийн засгийн үндэслэлийн боловсруулж сангийн яамд барьсан байгаа. За мөн аймагуудад FM станцуудыг шинжлэх ажлуудыг хийж 54 шиг FM-үүдийг аймгийн төвүүдэд шинжлэх ажлуудыг хийж мөн хөрөнгө мөнгөний шийдвэрлэх талаар ажиллаж байна. За би Доолтай аймгийн наран сум гэж байсан. Энэ наран сум 1961 он татан болцсон. Тэгээд энэ наран сумын
5 баг нь халиун сумд нийлээд 2 баг нь тайширч нэг баг нь биелсэн. Халиун сумд нийлээд наран баян хоёроос өрцсөн сум байхгүй юу? Одоогоор яриул тэр халиун сум юу иргэн болж байгаа юм. Би Монгол Улсын их сургуулийн физикийг төгссөн 1968 онд төгсөв. Тэгээд 4 жил багшлаад 1972 онд энэ аймгийн холбооны газрын радиогийн мэргэжилтэн 5 кВт-ийн нэвтрүүлэг станцын ахлах техник гэдэг ажиллаад холбоотой учирсан. Ингэж байж байгаа холбооны газрын аймгийн холбооны газрын ерөнхий инженер болсон 1974 онд. 74-нд ерөнхий инженер ажиллаж байхдаа би ингээд радио станцын шоуийг хийсэн. Анх ерөөсөө тэр газар дээр нь одоо овоог нь ослоо. Орсын одоо 2 мэргэжилтэн инженер манай Улаанбаатар холбооны яамны үйлдвэрийн инженерийн бодлогын цэвэрлэва бид дөрөв одоо шоуд явж байна. Тэр зураг одоо станцын тусаар байгаа. Ингээд 1977 оны эхнээс радио станц монтаж ажил болсон. Багтаг хийсэн. Тэгж байгаа 77 оныхаа 6 сарын сүүлд 7 сарын хэрэг хашаа Ленинград 3 сарын дадлага ажиллаар яваад 3 сар болоод ирээд радио хэрэглэж монтаж хийж яваад зөвлөдөг хэрэгжүүлдэг. Чиний 78 радио станц яваад Сристан яахын нэрээр зөвлөдөг ажилласан. 79 оны 80 оны 79-ны сүүлд ихтэй тэнд ажиллаж байгаа. 79-ны сүүлд академик холбооны газрын ажиллаад. Тэгээд 1980 оноос 7 сараас Баатар аймгийн холбооны газрын дараагаар 1985 оны 5 сараас Сахбаа аймгийн холбооны газрын ажилласан. 1987 оны 5 сараас Баатар аймгийн холбооны газрын тэгээд 1992 оны 2 дугаар сараас Монголын харилцаа холбоо компани эд захирлаа. Дараагаар 1994 онд Монголын захирлаа холбоо компани хөгжлийн ажил байгаа. 1976 онд хөгжлийн ажиллаж ирсэн. Тэнд ажиллаж байгаа хэрэглэгчид хөгжөөний дараа өмнө 2 жил ажилласан. Хамт олон энэ ажиллаж байсан аймгийн холбооны газрын ажиллаж байсан холбоочны нөхөдөө баярлаж явдаг, бахархаж явдаг. Тэгээд энэ баяр бахад тодорхой өнөөдөр тэмдэг сэтгэл санаа өндөр сайхан бай. Энэ станцын ажиллагаа нүүр царай сайхан бай. Энийг би баярлалаа. За манай станцын түүх 40 жилийн сайхан болж өндөрлөө. Байгууллагын маань шавыг тавьж хөгжлийн түүхийг бүтээсэн эрхэм хүндэт үе үеийн ахмадууд, удирдлагууд, хамт олон инженер техникийн ажилтан албан хаагчид мөн бидний урилгыг хүлээн авч хүндэтгэн ирсэн эрхэм хүндэт зочид төлөөлөгч та бүхэндээ баярлаж талархснаа илэрхийлье. За манай түүхт станцын маань одоо ойн хүндэтгэлийн баярын арга хэмжээ бид өхний 2 дахь гэр болсон станцаас эхэллээ. За бидний арга хэмжээ 2 өдөр одоо хөтөлбөрийн дагуу сайхан болж өндөрлөө. За бид бүхэн олон жил станцтай үр бүтээлтэй ажиллаж, идэв сэтгэл гарган ажилласан одоо инженер техникийн ажилтан албан хаагчтай аймаг, хот, салбар болон одоо байгууллага, мөн харилцагч байгууллагуудын шагналаар шагнаж урамшууллаа. За бидний ойн арга хэмжээний одоо хүрээнд бидний дэмжиж одоо ажилласан мэдээлэл харилцаа холбооны газрын технологийн газар, радио телевизийн үндэсний сүлжээ улсын төсвүүд үйлдвэрийн газар, мөн одоо аймаг орон нутгийн удирдлагууд, Говьтай аймаг дахь мэдээлэл харилцаа холбооны салбар, цахилгаан холбоо, сүлжээ компани, мөн үүрэн телефоны компаниуд болон харилцагч бүх байгууллагуудаа баяр
талархснаа илэрхийлье. Бид одоо эндээс аваад